За сайн бацхан уу та бүгдэнд өнөөдөр мэндийг хүргэе. Биний ТV тавтай морил. За өнөөдрийнхөө дугаараар би юу хийж байгаа юм бэ гэхлээр та хэдэд гэрээ танилцуулах чинь. Тэгээд би шинэ гэрт нөөж орсон байгаа. Тэгээд би дандаа шинэ гэрт орох болгондоо гэрээ танилцуулдаг. Тэгээд энэ удаа ч гэсэн гэрээ танилцуулъя гэж бодлоо. 2 сард нөөж ирсэн. Тэгээд одоо энэ гэрт амьдраад 2-3 сар болж байна. Бараг одоо л яг та хэдэд гэрээ танилцуулах хэмжээний болсон болохоор өнөөдөр ингээд танилцуулъя гэж бодлоо. За тэгээд идэвхтэй юм байлгүй шууд бичлэгэндээ орцгоё. За үүднээсээ эхлээд харуулъя. За ингээд нэг иймэрхүү энэ ингээд гэрийн хаалга. Би тэгээ гэрийн хаалгыг бол маш сайн цоожилдог. Энүүгээр нь бас цоожлоо давхар ингээд 2 давхар цоожилдог. За яг ингээд хаалганы хажууд болохоор ийм гутлын шүүгээтэй. Нилээн гайгүй томхондоо гутлын шүүгээтэй. За нэг иймэрхүү ингээд гутлнууд дандаа хар гуталтай машин эсвэл энэ дээр ингэж харагдаад байгаа юм уу? Мэдгүй амар хар гутлнууд л байдаг нац тий. За дээгүүр болохоор би ингэж жоохон гэр ах бараанууд гинэ гэр ах ингээ юмнууд хийдэг. Гутлал хийхээс бас жоохон хайран санагдаад энэ шүүгийг ашиглая гэж бодоод тэгээд нөгөө ингээ бок ч юм уу эсвэл ингээ салбидаг. Тэгээд ингээд янз бүрийн ингээд одоо цэвэрлэгээний юмнууд ч юм уу тий энэгээр байгаа. Энд ингээ шампунь байна. Тэгээд ийшээгээ ингээ гутлнууд байгаа. Тэгээ энэгээр болохоор зоонтгнууд байна. Тэгээ би ингээд зоонтгнуудаа ингээ үлгцэн ашгүй энд ингээ зоонтгны хэсэгтэй болохоор ингээ зоонтгны илүүд дөө одоо сав мав авах ямар ч шаардлагагүй болсон амар. Тэгээ ингээ миний ажлын гутал ийм шинээр авсан ийм ажлын гутал. Энэ гутлаа бол 8 хөөрхөн цагтаанч амар холгодог. Би бүр өмсөж чадахгүй байгаа ерөөсөө. Энэ бол миний хамгийн хайртай гутал. Ингээд байна. Нөгөө ингээ уртрийтэй гутал. Тэгээд энэ гуталтаа бас айгуу туртай. Үсгийн айгуу хөөрхөн. Ийм томхондоо шүүгээд болохоор айгуу ашиглахад амар юм бэл янз бүр юм хийгээд. За ингээд үүдний хэсэг таад нэр миний хуучин гэрээ танилцуулсан бичлэгийг харсан бол манай үүдний хэсэг амар жижигхэн байсан. Одоо энд болохоор арай гайгүй ингээд ядаж 2 хүн багтахаар ийм хэмжээний том болсон. За ингээд миний өдөрт би өмсдөг гутлнууд. За ийшээгээ ингээд нэг иймэрхүү ийм коридорын хэсэгтэй. За энд болохоор угаалгын машин ингээд тавьсан байгаа. Тэгээд одоо би усан дорсон болохоор ингээ алчуураа хатааж энд тэгээ ийм зүгээр угаалгын машин. За тэгээ Япон байрнууд дандаа ер нь хөвчлэн ийм коридортой ийм галтойгоо хэсэгтэй манайх ч гэсэн тийм. Миний аягнууд надад байгаа аягнууд зөвхөн тэгээ энүүгээр би ингээд халбах сэрэг ийдэг. Энэ болохоор ингээд үлэгдэх байсан аахгүй. Тэгээд ээж ирээд ингээ үлэгдэг болгосон энийг. Энүүгээр болохоор миний уудаг юмнууд. Тэгээд энэ болохоор салбидаг. Надад бид гаргаж байгаад энэ хаваархаа ингээ байн гарчдаг байхгүй юу? Тэгээд энэ тавихаар айгу амар идэг. Дээрээ болохоор ингээд ийм агааржуулагчтай. За эндээ бас ашгүй шүүгээтэй. Энэ шүүгийн дотор болохоор би жоохон мухайж магадгүй шүү. Дээгүүр болохоор дандаа хоол хийгээд зориулсан. Даваас ангаас амтлагч ингээд тавьсан. Тэгээд энэгээр болохоор ийм барайнууд. Энд болохоор нэрээ бас би Монгол цайнууд энд хийсэн байгаа. Энэ хайгаа би бол дандаа бас ашигладаг нөгөө Японы мисошүүл уухад айгу амар идэг. Энэ гэрлас ингээд ашгүй хасдаг амар. Энэ гэрлас хасдаг. Амар юм блий. За тэгээд доогоороо бас ийм 2 шкафтай нэг хотонууд. Тэгээд энэгээр одоо юу ч юм дэ жоохон замбрааг байгаа ёо. Миний савнууд. Тэгээд энэ болохоор будаа. Тэгээд би ийм эрүүл будаа идэх дуртай. Энд ингээд ийм гурилтай, шүүд, карбонара. Тэгээд ингээд каре маре ингээд баг. Тэгээд ингээд паста, спагетти. Тэгээд мисо шүүд энд ингээ байна. За ийшиг болохоор миний гомингийн хэсэг байна. Йоо ингээ бүр гомингийн савтай байх гэж тий. За тэгээд энэ жигнүүртэй болсон. Гэрийнхэн сая эрэхтэй юм жигнүүр авчираад ийм аим хүрхэн жижигхэн жигнүүр яг нэг хүнд. Тэгээд 8хан бууз гинж болдог ийм жигнүүртэй болсон. Ийм жижигхэн. Ээж сая ирээд баахан бууз хөлдөөж өгөө. Тэгээд саяхны хүртэл зөндөө их бууз хөлдөөж идсэн. За ийшиг болохоор ингээд ийм хөргөгч, тэгээд пэйж, тэгээд талх шарагч, тэгээд ус буцлагч нэг ингээд тавьсан. За хөргөчн дотор юу байна? За хөргөчн нэг иймэрхүү тэрүүгээр ийм махнууд бас ингээд хэсэгчлэн хуваагаа тавьсан. За энэ болохоор би будаа агшаагаа. Тэгээ будаа агшаасны дараа ингээд хэсэг хуваагаад хөлдөөгөөд дараа нь тэгээд амар байд юм бэлээ. Байнгын будаа агшаагаа дах шаардлагагүй. Хямнууд бас байна. Сая гэрийнхаа эрэхтэй авчирсан. Тэгээд энэгээр болохоор ингээд йогурт тэгээд энэгээр Монгол юмнууд айгүй байгаа. Контак, Alibaba энэ ингээд чиз, натто. Энэ бол миний хамгийн туртай йогурт. Уудаг ийм шингэн йогурт тахгүй юу? Йогуртын ундаа гэх юм уу. Тэгээд айгу бинт, айгу сайн гээд
дандаа ер нь ууж хэргэлдэг. Би тэг нэг Costco ороод Costco-гоос авсан байхгүй юу? Их хэмжээгээр нь. Эндээс шүл мүл ингээд хийцэн байна. За энэгээр болохоор ингээд амтлагчнууд, энд болохоор бас маскнууд ингээд хийцэн байгаа. За хурч маань бол ингээд маш жижиг миний ингээд энэгээр ингээд татдаг. Би ер нь дандаа ер нь ойрын хугацаанд хоол хийж идэж байгаа. Тэгээд угаасаа гадуур байнга идэж чадахгүй, угаасаа мөнгө чаахгүй, тэгээд гэртээ угаасаа хоол идсэн хамаагүй мөнгө нь хэмнэлттэй амар санагддаг. За одоо галтгооны хажууд ингээд 2 хаалга байгаа. Энэ хаалга нь болохоор 0. За 0 чинь харуулад байх юм байхгүй тийм ингээд 0-тэй, тэгээд ийшээгээ болохоор салбидаг, тэгээд 0-ийн цаас, тэгээд ариун цэргийн хэрэглэл энэ ийшээ хийдэг. Би ер нь бол ингээд юмнуудаа жоохон илүү авчдаг байхгүй угаасаа гинт байхгүй болчвол айгу хэцүү болохоор. За нөгөө алга нь болохоор ингээд зүгээр байны өрөө. Ийм энэ гар угаагч, тэгээд тосмос алчаараа тэгээд эндээ тавьчихна. За нэгээр оос хайцнуу, тэгээд ингээд нүүрний скин кэр хэрэгслүүд. Сүүлийн үед энэ эдийг айгу ашигладаг. Тэгээд энэ болохоор ингээд нүүрний мист. Гэхдээ ингээд ийм витаминтэй. За ийш болохоор зүгээр ингээд байны өрөө. За байны өрөөчтэй хальтал харуулъя заяа. Байны өрөө нэг иймэрхүү. За байных нь нөгөө нэг хэмжээ нь бол өмнөх байраас бол маш том болсон байгаа юу. Энд бол амар баярлж байгаа. Гэтэ би нэг байнд нэг орооддаг юм аа. Зүгээр л нөгөө шүршүрэнд очдог. За доороо бас ийм шүүгээтэй. Энэ шүүгэнд юу вэ? Илүү ийм алчуурнууд, үс бүржилүүдэг юм. Тэгээ сенс, нэг маскнууд ч юм уу. Бас ингээ нүүрний хэрэгслүүд аягүй байна. Анинаас аягүй гоё юм л чи. Энэ нөгөө биений скраб байхгүй юу? Тэгээ биенийг хэрглэж утсан ч юм амар гоё өнөртэй. Тэгээд би бас аягүй зөөлөн болгодог юм шиг санагдсан. Тэгээд таад хэрэглээд үзээрэй. Энэ гэрлэнээс нэрээ ингээд авчдаг. Тэгээд аягүй амар. За байны өрөөнийг иймэрхүү. За одоо өрөөгөө харуулъя. Чачаа. За эндээ болохоор ийм том тойл тавьсан байгаа. Энэ бол миний амар хайртай тойл. Ингээд бүтэн бие ингээд ордог болохоор амар дуртай. За би ингээд гадагшаа гарах гэж байгаа юм шиг ингээд хувцалцсан байж гэн. Ойрыг дандаа гэртээ байгаад байсан. Тэгээд гэртээ бүр навсаас юм байгаадсан болохоор нэг ядаж нэг бичлэгээ авахдаа нэг ингээд нэг айтайхан хувцалчий да, айтайхан үрээ будчий да гэж бодоод өнөөдөр ингээд нэг гадагшаа гарах гэж байгаа юм шиг ингээд байж гэн. Яг үндэ хаашаач гарахгүй. За энд ингээд буудан тэгээд ийм жижигхэн ширээ. Энэ ширээ ингээд айгүй амар заяо. Ингээд буудан руу ингээд орчдөг. Тийм болохоор ингээд сууж байхдаа ингээд хажуудаа тавьдаг ч юм уу. Эсвэл би хоол мол идэхдээ ингээд идчихдэг байхгүй ингээд бүр ингээд өөрлөгөө ойртуулж агаад ингээд нэг хүнд яг тохирсон тийм ширээ олж авсан. За буудан бол юу баг миний хамгийн дуртай хэсэг. Би бүр баг ингээд буудан дээр ингээд баг нэг өдөржингөө баг 24 цаг өнгөрөөдөг хүн. Тэгээд буудандаа бол амар хайртай. За тэгээд энэгээр болохоор ийм зурагттай. Ийм зурагт. Тэгээд доогуура ийм зурагтны тавиур мавиртай. Бөөч зүйлт мүлтний төрлөө. Тэгээд миний үнэртэй ус. Тэгээд энэ цаграндаа бас амар хайртай. Тэгээд үнэртэй ус гэх юм бол энэ бүр ёо амар гоё үнэртэй. За энэ ямар ч гэсэн нэр нь юм шиг байна. Энэ бол бүр ёо үнэхээр гоё үнэртэй. Доогуур ингээд номнуудаас хийсэн байгаа би. Ном ер нь уншмаар л идэг. Тэгээд бас уншиж чадахгүй байсаар агаад ингээд бүр хэдэн жил болчдөг би. Гэтэ одоо ингээд уншнаа. Энэ миний бас айгу дуртай спикер. Хаяада спикерээр хөгжим сонсохоос гоё идэг. Ишиг болохоор юм цаг тэгээд энэ болохоор үнэртүүлэгч. Гэртээ ингээд үнэртүүлэгч тавьж харах гоё болчдөг. Нөгөөч нэг холигтой юм байхгүй хаа. Энэгээр нөгөө нэг Wi-Fi. За энэ хевс. За энэ хевс гэжтэй энэ нөгөө хууль хевс ахгүй юу. Гэхдээ хууль хевс би айгу хямдхан авсан. Гэхдээ энэ бүр амар гоё. Би энэ загварнд нь айгу дуртай юм хуучны загвартай мөртлөө тэр нь айгу ингээ гэрийг гоё чимээд хүчтэй юм шиг санагдсан надаа. Энэгээр ингээд хаагдчихдаг байхгүй юу. Тэгээ тийм болохоор ингээд ерөнхийдөө бол 2 өрөө гэсэн үг. Гэхдээ бараг 1 өрөө шиг л хэмжээтэй. За миний унтлахны өрөө. Чаажаа. Тоос сурагч. Тоос сурагч сайхан тоос сурагчтай болсон. Тэгээ ёо тоос сурагч ер нь бол аюу амар юм билээ. Над шиг ингээд өсмөс амар ундаг хүнд бол орын имерхүү. Тэгээд энэ гэрэл мэрлэн гэж асаад идэж ш нэрээ. Нэг харагдахгүй л юм л та. Орон дээр ингээд ийм залгууртай тэг уцаас нэгэлждэг. За тэнд ёо миний 2 хайртай чихмэл тоглоом. Энэ хоёулангийн нөгөө манай ээж Японд ирэхдээ надад авч өгч ирсэн. Амар хөөрхөн. Энэ яг тэгээ манай дүү бит хоёрт байдаг байхгүй юу? Яг ийм 2 пингвин. За би тэгээ дандаа энэ хоёрыг тэврээд унддаг. За эндээ ингээд цонхтой. За хажуу талаараа болохоор нэг иймэрхүү. Эндээ юм надад тавьсан. Тэгээд энэ бас амар хөөрхөн яараа. Энэ нөгөө манай дүү бол өөртөө авсан байхгүй. Тэгснээ ингээд орхиод явцсан. Энэ яг манай дүүтэй бүр амар адилхан юм нэг бондойсон.
надад орхисон юм байлгүй дээ гэ би ингээд гэртээ ингээд тавьж байгаа. За ингээд будаг мудгаа тавьсан. Би нойрыг амар хусууж байгаа. Тэгээд юм сорултай юмд усыг дуучахаар аягүй хүн ууд юм лээ. За лаа асаасан байна. Лаа бол ээж бүр байнга лаа асаа гэ тэгээд оройд лаа аягүй асааж байгаа. Энерги аягүй сайн байдаг гэд. Оройд нөгөө хичээл хийгээд байгаа болохоор iPad-аар ингээд хичээл хийж байгаа. Тэгээд ингээд компьютер лаа асаадаг болохоор юм жижлог ингээд тавьсан. За даавар болохоор уснууд бас баахаваа тавьсан. Усаас айгүй чухал. Угаасаа уух ус тэгээд бас юмыг яаж мэдгүй дээ. Японд ч бас байгалийн гам шиг их тохиолдог болохоор усаал байнга яваа тавьчихдаг. Тийм сандалаас нөгөө би хуучин сандлаа болоо. Тийм шин сандалтай болсон. Энэ бол нь яг ийм ажлын ширээний сандал биш байхгүй. Энэ зүгээр хоолны ширээ мөрөний сандал. Тэгээ би ингээд энийг ганцаараа ингэ аваад ийм ажлын ширээний ийм сандал болгоцсон. За энэ гэрэл бол айгүй чухал гэрэл. Орой би энийг асааж унтдаг. Тэгэхгүй бол орой бас хав ханахын унтаж чадахгүй болохоор энийг байнга хэрэгэлдэг. Тэгээ энэгээр болохоор дээд талаар нь би ийм YouTube-ийн хэрэгслийг хийдэг. Тэгээд доогуур нь болохоор бас тийм хэрэгтэй зүйлүүдээ бас аюу хийцэн байгаа. Жахны лентмент гэл янз бүрийн байгаа энэ дотор. За энэ хажуу талаар болохоор энд бол ийм бас нэг дахиад шкаф ч юм уу ийм хайрцаг амар байгааз ийм ингээд би ил гаргаад тавьсан байгаа. Нүдний ийм халдаг маск гэхгүй. Тэгээд нүд бүр амар амраадаг. Тэгээд би нөгөө ажилдаа орохдоо нүд өвдөх болохоор гээд баахан ихийг Costco-гоос авсан. Costco-гоос авахар хямдах юм бэлээ. Энэ болохоор миний харааны линзнүүд ингээ хийдсэн байна. Ингээ баахан линзнүүд байгаа. Хуцсны шүүгээг бас харуулах юм биш тий. За хуцсны шүүгээнд бол дээгүүр болохоор миний цүнхнүүд тэгээд энүүгээр бол зүгээр яг ингээд хувцснууд, чимдаан, тэнд миний хэрэгтэй материалууд. Энэ тэгээ миний одоо барьж байгаа цүнх. Энэ бээр хөргөмөөд. Би айгүй цүнхнээс амар амархан уудчихдаг байхгүй. Тэгээд энэ цүнхнээс бол одоохондоо уудаагүй л энэ амар таалагдаж авснаа тэгээд яг хэдхэн удаа бариад уудчихдаг төрлийн. Угаас эмгтээчүүд ер нь тийм болоо доо. Тий орны доор бас ийм юутэй шүүгээтэй юм шүү дээ. Энд ингээ хувцснуудаа хийдсэн байгаа би. Энэ нэг джинснүүд тэгээд ботолк майктууд. Энд доор болохоор ингээд гэрээ хувцс дотор хувцс гэд ингээд хийдсэн байгаа. Орондоо би бас бүр амар хайртай. Миний бас хамгийн их цагийг өнгөрүүлдэг хэсэг. Бусад хан ингээд цагаан мөртлөө орны хан ингээд имцгийхэр хандаа жоохон сониордод захгүй. Тэгээ одоо болохоор бүр ингээд аягүй гоё дасаад тэгээд баг ингээд аягүй гоё тийм тайвшруулах өнгөтэй юм шиг санагддаг болсон. За тэгэл унтлахны өрөө нэг иймэрхүү, living room нэг иймэрхүү. Тэгэл ингээд амьдарч ин да би одоо ганцаараа амьдарч байгаа. Тэгээ та идаас сонирхож магадгүй энэ байрны үн хэд юм бэ гэх юм бол 10 мянган орчим гэхээр 100 мянган йен орчим. Тэгээд Монгол мөнгөөр 2 сая 300 мянган юм. Яа Монгол мөнгөөр бодсон чи бүр амар их санагдчихлаа. Тэгээд бас миний хуучин байраас хамаагүй өндөр үнэтэй байранд орсон. Тэгээд ягаад гэх юм бол өмнө би оюутан байсан. Одоо болохоор би оюутан биш ингээд шакайжин одоо японоор шакайжин гэдэг бол монголоор одоо ингээд ажилчин хүн болсон болохоор оюутан биш хүн болсон болохоор байр маараа бас гоё байранд орё гэж бодоод тэгээд угаасаа би нөгөө гэр амтай хүн гэрээс гардуу хүн болохоор гэртээ л ер нь мөнгө зарцуулъя гэж бодоод ер нь гэртээ аягүй их мөнгө зарцуулдаг. Гэр бол амар чухал миний хувьд. За тэгээд өнөөдөр ингээ гэрээ танилцууллаа. Тэгээд өнөөдөр миний бичлэгтэй хамт байсан та бүхэнд маш их баярлалаа. Тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай. Don't know if I'm friend or foe, but I guess I'll come to find when it's time.